Сайн байцгаана. Намайг Цэлмэг гэдэг. Энэ болсон явдал намайг их сургууль төгсөх жил буюу хээрийн дадлагын сүүлийн өдөр болсон. Бид Төв аймгийн Бартцааны сангийн аж ахуйн ойролцоо хээрийн дадлаг хийгээд дуусч байлаа. Маргааш нь хот руу буцах гэж байсан юм л та. Манай ангийнхан нийтдээ 10-аад майхантай тойрог хэлбрээр майхангуудаа засаж кемп болсон юм. Зарим майханд 2 хүнтэй, зарим нь 3-аараа амьдэрсэн. Манай майхангийн хувьд бол би 2 найзын хамт гуруулаа байсан юм. Яг л тэгээд л даддаа дуусж байгаа юм чинь гээд майханд хамт байдаг сүхүй болон инхий гээд 2 найзтайгаа нээлж аваад тэр хавьд гэрээрээ арх тамхи зардаг ахгүйгийн гэрийг зорьсон юм. Тэдний гэр лөө явж байхад нар баргалж жаргаж байсан. Бид гурав харанхуйд гангар гунгар хийсээр нөгөө айлдаа очоод нийт 4 шил арх аваад маргааш хот буцгаж байгаа тухайга хэлэхэд нөгөө арх тамхи зардаг ахгүй бид гуравт сайн яваарэ гэд нэг шил арх задалж хувааж уугаад л гаргаж өгсөн дөө. Бид гуравч ахынхаас гараад кемпийн зүгөө явж байхдаа ахын дуусан арх хорхой хүргээд л өнгөрсөн болохоор майхан хүртэл тэгэтч нилэн зайтай байсан тул замдаа нэмж нэг шил юм уухаар шийдв. Нилэн алхаж байгаад сарны бүдгэн гэрэл хідэн бондор чулуу харагдахаар нь тэрхүү чулуунууд дээр сууцхан нэг шил юм уугаад нилээ талцгаж цааш хөдөлгөхөр болоод босоод харвал нэгэн гэрийн буур шиг юм ажиглагдсан юм л да надад. Тэгээд бид гуравч цааш явж байлаа. Тэгтэл гівгийнтэн араас миний нэрээр хэн нэгэн дуудах шиг болсон. Бид гурав гайхан эргэж хараад би нөгөө хоёроосоо сайн намайг дуудсан сонссон уу гэхэд сүхэ үгүй харин намайг нэрээр минь дуудаад байсан гэхэд инхий ч бас миний нэрээр бас дуудаад байсан гэж хэлэхэд ёстой пал хийгээд л явчихсан. Бид гурвыг нэгэн зэрэг нэрээр минь дуудаад байсан юм шиг байгаа юм. Нөгөө уусан архич айснасаа болоод л баг гарчихсан. Инхий бит хоёрт хандаж хөөй хоёроо гар гарнаасаа хөдөлцөөд явъя гээд гар гарнаасаа барайл алхаж байхад ахиад л миний нэрээр дуудаад байсан. Бүр ойлцоод чихэн дээр минь хүртэл шивнэг шиг болсон гээд л бодчих. Кемп рүүгээ ч нилээн ойртол ирж байхад бид гурвын араас ямар нэгэн зүйл алхаад дагаад бүр ойртоод байх шиг байхаар нь эргээд харсан юм л та. Тэрхүү харсан зүйлийг яг юу гэж хэлэхээ бүүмэд. Нэг тийм том хар хүн чулуу шиг хэлбэртэй. Тэгсэн хэрнээ их том зүйл сарны гэрэлд бүдгэн харагдсан. Бид гуравч гараа тавилгүй майхан руугаа хар хур дараалгүй ирцгээсэн. Тэгээд кемпэд унтаагүй байсан ганц нэг хүүхдэд харсан зүйлээ хэлсэн чинь шал согтуу 3 эмч нь юу солироод байгаа юм бэ? Хүн айлах юм олж ядваа. Энтэр гэдэл өнгөрсөн юм. Тэр явдлаас хойш сургуулаач төгсөөд бид гуравч ажил төрөлд орцгоогод жил гарн л өнгөрч байсан байх. Тэгээд байж байтал энхийн бие өвдөд байн байн л эмнэлэг домлоор явдаг болсон. Сүхэч мөн адил. Биер нь элдвийн зүйлс турж гараад л элдвийн балай зүуд энэ төр зүудэлдэг болсон гэд. Миний хувьд ажил төрөл нэг л бүтэмж муутай болоод л байла. Бараг л сайхан бүтэж байсан ажил болохоо болоод л шүн болгон нэгэн балай хээр талд эзэнгүй айл зүудлээд байх болсон тул ээжтэй энэ тухайгаа хэлэхэд ээж минь нэгэн сайн үзэж хардаг хүн дээр дагуулж очсон юм л та. Тэр хүнд ажил төрөл минь бүтэлгүйтэй байна. Тэгээд дээрэс нь учир нь үл ойлгох бала бала зүү зүүдлэх боллоо. Тэр үзэж хардаг гэх ахгүй миний төрсөн онсар өдрийг маань асуугаад зоос гүйлгэж үзээд дараа нь чулуунуудаар үзэж харж байснаа надад хандаж чи ямар нэгэн болохгүй газрыг л бузралчихсан бололт тийм зүйл хийснэ санаж байна. Өмнө нь ямар нэгэн хачин жигтэй зүйлтэй учирч байсан л байна да гэж хэлэхэд нь би ч ёстой хөхинэд хүрч за ах минь ёстой тийм юм байхгүй санахчгүй юм байна гэхэд нөгөө ахгүй нилээд уурлангүй за за тэр зүйлийг санахаараа хүрээд ирнэц гээд ээж минь өгсөн мөнгийг авахаар нь би ч тэдний гэрийн гадаа гараад ээжтэй энэ хүн чинь юу ч мэддэггүй шал балаа хүн байж тээ шал дэмиймэд мөнгө үрчлээ химэн уурлаад л өнгөрч байж билээ. Хэдэн өдрийн дараа сүхөтэй уулзаад эмнэлэг рүү инхийг ирэхээр очсон юм. Тэр үед инхээ эмнэлгээс гараад төд удалгүй хөлөө хуглаад буцаад эмнэлэг тэмтсэн байсан л та.
Бид гур уулзаад би ч үзэж хардаг хүнд үзүүлээд нөгөө үздэг хардаг хүний надад хэлсэн зүйлсийг тоглоом тухуу болгоод л нөгөө хоёрт хэлсэн чинь инхээ аманда. Биста. Тэгнэ нэг л сонин байсан юм. Та хоёр санаж байна. Дадлаа дуусаад хот руу ирэх гэж байхад гуруулаа яага. Архиугаад явж байхад нэг хачин жигтэй зүйл болж байсныг санаж байна. Яага бид гурыг нэрнүүдээр минь дуудаад байсандаа нэг сонин зүйл. Гэж хэлэхэд би нөгөө үздэг ах хүүгийн юу яриад байгааг ойлгоод гуруулаа тэр хүн дээр очихор шийдсэн. Инхээ хөлнөөсөө болоод гарч чадахгүй байсан тул нөгөө үздэг ахыг эмнэлэг дээр авчирээд бид гуравч тэр үед юу болсон талаар нэг нэгэнгүй ярьж өгсөн. Нөгөө ах та гурав тэр шөндөөл эвгүйтэж мэдхээр байсан бололт. Нэг найз чинь дугуй цагирган хэлбэртэй зүйл байсан байна. Тэр зүйл нь та гурыг тэр шөн аварсан юм шиг байна. Гэхэд сүхвэ. Аа, би тэр шөн баруун гарынхаа эрхий хуруу болон долоовор хуруугаар цагирг үүсгээд зүүн гараараа инхийн гарнаас атгсан байсан юм л та. Манай эмээ элдвийн юм харагддаг газар хуруугаараа ч болов цагирг үүсгэчихвэл элдвийн балаа зүс холоор өнгөрдөг гэж хэлдэг байсан. Тэр үед хэлсэн үгийг нь айхтаа санаад цагирг хуруугаараа үүсгэчихсэн байсан юм. Гэхэд нөгөө ахаа та гурав тэр үед тэгээд өнгөрсөн байж. Гэхдээ одоо хүртэл нөгөө зүйл чинь та гураас салахгүй. Зүуд нойроор чинь улан бие хаагч нь өвдгөд дуудаад байгаа бололт. Та гурав эзэнтэй чулуул бузарлчихсан бололт. Та гурав тэр газраа олоод идэ будаа өргөж ариулах хэрэгтэй юм байна. Гэж хэлсэн. Бид гуравч нээлэн ахтай ярьж байгаад тэр газар руу хамт очихор болсон. 7 хоногийн дараа Барицаны сангийн аж ахуйг зүгэлсэн. Өвлийн сэрүү орцсон байсан болохоор тэр хавьд айл бараг л байхгүй. Бид дөрвч нээлэн нөгөө чолуунуудаа хайж гарсан. Тэр үед нэлээд харанхуйд ууж идэж байсан болохоор нөгөө чолуунуудыг олоход хүндрэлтэй байсан. Нэлээд хайсны эцэст нэг гэрийн буурны гадаа байсан хідэн чолуунуудыг олсон юм. Яг мөн байна гэтэл бөөн баяр болцгооч үлээ. Нөгөө ах чи тэр газар идэ будаа өргөн элдвийн зүйл хийж байсан. Харин инхээ нэг чулуу руу хазганаж очиод л сүү хасгаад учиргүй угааж гарахаар нь яагаад байгаа юм бэ гэж асуухад инхээ тэр үед мань чинь энэ чулууг ямар сонь чулуу вэ гэж бодоод дээрээс нь шийчихсэн юм аа гэж хэлсэн. Тэр өдрөөс хойш тэгээд л элдвийн балаа зүйс зүүлэгдээг инхээгийн бич дэрдэд юмсан нэг л хэвийн байдалтай орчихсон юм шиг болсон та. Ер нь тэгээд хөдөө гадаа явбал хамаагүй чулуу энтер хөндөж болдохгүй гэдгэн л үнэн юм шиг байна лээ.